Анги хөлс гарах гэдэг. Амгаа болчихлоо. Дахиад идчих үү? Хоёр. Гурав удаа хоол гэж байна. Надад нэг хувь өгсөн. За миний хийсэн хоол. За энэ хоол бол байгаа шүү дээ. Миний хамгийн дуртай. Миний хамгийн дуртай хоол зөө. За энэ юу аа гэхээр ингээд юм гоймон тэгээд ийм мах шүл ясын шүл байгаа зөө. Би энэ хоол бүр амар дуртай. Энийг яаж хийдэг вэ гэхээр эхлээд сайхан гоймон буслах чинь зөө. Тэгээд дараа нь шүүн. Тэгээд дараа нь бах олон яс ч юм уу, ястай мах ч юм уу, ямар ч хамаагүй бах олон ясуудыг чанаад шүл гаргаад тэгээд нөгөө гоймон дээрээ гоймонгоо шүүгээд тэгээд дээрээс нь шүлөө хийгээд тэгээд амар гоймонтой бол. Миний бүр хамгийн дуртай бол юм гулаш. Эхлээ шүлэн сонгосон. Вау. Вау, вау, вау. Гайхалтай. Юм гулаш. Мм. Энэ бордоо гурил. Бүхэл юм. Бүхэл хөхтөрэй зэмдэг гэмдэг. Ямар ч юм сонин бор өнгөтэй гурил. Гэтэ хамгийн гол нь сонгохдоо айгүй нарийн гомь сонгох заяа. Ингээд нарийн махмал илүү гоё. Вау. Мм. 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 Одоо энэ сара хүзүүний мах. Би энэ хүзүүг дөрөвт удаага тань. Шул гаргаа шул гаргаа л явуулсан. За энэ хүзүүний мах юм чи. Мм. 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 Гайхалтай. Анги хөлс гарах гэдэг. Амгаа болчихлоо. Дахиад идчих үү? Бит хоёр одоо сургалтанд байна. Бит аим хөрхөд байна. Би нөгөө чамайг чамраа нэг Париж явсан байгаа. Нэмэр. The next day. Тэгээ энэ бүгдийг бүгдийн ашиглан тийм тийм. Ариг шилтэн. За ингээд ингээд гурван тийм шилтэн заяа. Энэ миний үр дүн харъя. Зүгээр ингээд ийм хувцалтай байхгүй юу? Тэгээ энэ дээр тэлээ зүгүү яах вэ гэж. Тэлээтэйсэн юм тэлээг үсэн дээр. Жохон доош. Би шарч юм шиг. Би шардаг. Хин үгч. Хин үү. Хин үү. Ха. Ха. Уин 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 уин. Чиний үзүүлчих юм шиг. Энийг ш үзүүлчих. Ана мишгүй хөвсгөл явсан тийм ээ. Үн мишгүй хөвшил явсан тийм ээ мишгүй. Мишгүй хөвшил явсан тийм ээ. Хөвшил яв юу авчлаа? Ингээд хүзүүчэндээ ингээд явуу хон хувцас юм хийшин тийм юм мишка одоо хөвшил явшин хүн байна да. Нохоо байна да. Бол Би шинэ уншид дуусахгүй. Тэгсэн чинь энэ залуу явчихээ хараа. Энэ ясмэлхийн болохоор миний хамгийн дуртай 60. Энэ гинжээ болохоор клонын агшаа хийгээд агшаа очил ингэ явж байгаа байхгүй. Тэгээ энэ дан юу ингэ. Би орой юу юм? Би төсөөлөл хөндлөлег байхгүй юу? Зүгээр гэртээ ингэж жигэн л хөндлөлс. Тэгээд манай гэрийнх ингээ хоол норно гээд гой дулаах өдөр хоол норно гэх өөдөө нэг дулаах мөрчлөө л та үйлтэй. Гэтэ яг ингэ бид бид авах гэж байгаа. Миний хувьсал гэх юм бол зүйтэй учраас үр өвчөг үрсэн. Тэгээд энийгээ тэгээд өсөд. Дөө. Бид гурав одоо хоол идэх гэж байна. Гэдэг. The next day. Манай гэрийнхэн 8-нд явж байгаа. Дайрны нэр болж байгаа. 11-ээс одоо нартай. Тэгээд цаг 17 болж байна. Ээж 10:30 хийж ирээд намайг аваад явна гэсэн. Надад одоо маш бага байна. Би асууж мишка гаргана. Өнөөдрийн төлөвлөгөө гэх юм бол найрандаа явцсан. Явчихна. Тэгээд даалгавраа хийгээд өөр нэг юм байхгүй хат. Би бэлэн болсон би өөрөөсөө бодно. Тэгээд манай гэрийнхэн энд дом авсан байна. Тэгээд энэ тавгийн чихрийн тав биш. Юу гэдэг лээ? Тавгийн дээ. Юу? Надад мэдэхгүй. Бай. Би энэ гадаа уруулаа бодож зогсож байна. Би гадаа хүлээсэн юм л. Дом би нэртөө. Манай ээж одоо намайг манай эгч гэж бодсон юм бах та. Бүр хаа байсан. Бэртэл сарахтад удсан байгаа байхгүй юу? Нэг гэрээс гараад. Дөнгөж пөөрөв. Тэ зүгээр ойрхон шүү дээ. Би гоё гутлаа өмсөх байсан. Ингээс гутлаа өмсч. Хээ. Бацаа нанаас өөрөө хийгээ идчих юм лөө. Салаад масаад заа юм. Одоо хатсан усанаар жаахан уул юу гэдэг тэр. Сайн уу? Хамаагүй сайн хийсэн үү? Би гарч явж байна. Очиж одоо гест болохоор явахгүй л. Надад энэ хувь өгсөн. Зүсмээ сая хуцаа солиод тэгээд юм кардиган Mac топ тийм тэгээд доор нь битгий хүмүүс наа гараад наа гараад эхэлсэн. Тэгээд миний хувь Эхэ. Хи хи. Энэ тэр ба харъя. Дүүг нь л Чихээ. Миний бүр амар дуртай юм. Тэг би юм алгайтай ундаг амар дуртай. Би юу ч хэлж чадсан авахаар энэ тэр байдаг. Би нэг амар цочтой шиг. Оо баяр. Би тийш л юм аа. Оо баярлаа. Юу ч хэллээ. Гарсан хийчихлээ. Тэгээд миний үс надад аим таалагдахгүй байна. Үсээ жоохон хэвэнд оруулж агаад тэгээд будгаас хэрэгээ тэг гарна. Миний үсэл нэг юм харагдчих. Өмсдөг. Миний бүр нүд бүр амар өвдсөн юм байна хатан бүр. 20 гаг болсон юм байна бүр амар улаан. Тэгээд ингээд дарахаар амар хүндүр зүг. Тэгээд нүд ингээ хатаж байгаа юм шиг өвдөд байхгүй. Тэг би энэ лийн урагшсан байсан. Тэр нь нөгөө нэг тэнцтэй байгаа. Тэгээд одоо энийг аваад зүгээр шууд хаях хэрэгтэй. Хаяхгүй бол одоо энэ дараа зүг шүү. Энэ зан нь болохоор айраг байна. Ээж дээр нутгийн нүрээд айраг өгж явсан. Тэгээд сая өнөө чансан таванчлаа. Ээж хоол хийхин тийшээ ялгаж тавиад тэгээд хуушурийн ялгаж хэрчээ тавьсан. Тэг маргааш хуушур гэдэг бэлэн. Тэгээд одоо ингэ сүүл нэг айрагтай. Хи. Би ариг амар дуртай л да. Гэтэ би амар турцсан санагдаад байгаа юм. Турцсан байгаа зү. Ер нь ингээд өөр ингээд яг 5 сарын эд үеийн бичлэг үеийн зургууд бол амар шигтэй. Харна. Hell should I do today? This feel like some I don't give a fuck. Oh my gosh.